За нэгдүгürt бол одоо төв банкны үндсэн зорилгыг өөрчлөё. За үндсэн зорилго маань өөрөө ингээд төргийн доктортой байдлыг хангах төршнө гэсэн юм. Ерхий залт гэдэг. Төргийн доктортой байдал гэдэг өөрөө аль талаас нь яаж ойлгох нь гэдгээсээ бас их хамаарат өөрөө их тийм бүдэг юм уу ерхий ийм зорилт болдог. Яа бусад одоо өнөөдөр ингээд олон улсын жишгтэй нийцүүлээд бусад олон улсын төв банкныхаа үйл ажиллагаа зорилтуудыг харах юм бол манайх бол ийм ерхий зорилттой. Энэ маань өөрөө тэр олон улсын хурал зүйлэн юм уу гадны шинжээчтэй уулзах явцад бол их ажиглагддаг л да. Ягаад танаа энэ төв банкны үндсэн зорилго бол бусдад адилхан биш байгаа ч гэдэг юм. Ягаад ийм ерхий байгаа юм? Аскол энэ ерхий байна гэдэг чинь төв банкны бие даасан хараат бас байдалд ч бас их тийм таламжтай биш үздэй ч гэдэг юм. Ийм янз янзын байдлаар асуудал яригддаг. Тэгэхээр энэ үднээсээ төв банкныхаа үндсэн зорилтыг бол их тодорхой болгоё. Яг бусад улсын төв банктай адилхан үнийн доктортой байдлыг хангахад чиглүүлж ажиллая гэсэн байгаар саналаа өргөн барьсан байсан. За тэгээ их хурал дээр бол нэлээд их маргаан дагуулж тэгэхээр ерөөхдөө бол нэг юм ханштай холбоотой хэсэг нь байхгүй болчлоо ш гэдэг юм. Бигдэг байдлаас л одоо их хурлын гишүүд хандаад хуучин байдлаар нь болгож байна. За мэдээж ханштай холбоотой хэсэг бол Монгол банкны хувьд бол бас мэдээж бас харж явах хэмж байх зорилт бол мөн. А тэгтээ шууд өөрө ханшийг барина гэж бол хэлэхэд бол төвхтэй. Ягаад гэвэл ханшийг ингэж өөрийн ингэж одоо доктортой хэмжээнд байна. Ханшийг бүр хэмж явна. Ханшны цогцолтой байна гэдэг бол өөрө тодорхой нөхцөл шаардлыг хангажээж ингэж бас амлалт өгдөг ийм зорилт болоодаг л юм зүйлтэй. Жишээлбэл одоо ханшиг одоо тодорхой хэмжээний их валютын нөөцтэй ус бол ингээ ханшдаг болдог. Эсвэл ямар нэг эдийн засгийн ийм одоо бүлэглэл одоо Европын холбооч гэдэг юм юмтай хамт байж байгаа нөхцөлд бол ханшиг бол өөрө ингээ хатуу барихаар хийж болно. Одоо жишээлбэл одоо манай өмнөд төршөө хятад гэж юм бол энэ бол ханшны хатуу гэдэг юм те. Тэгээ угаасаа ингээ загласан ханшаар гэж явж байгаа. Тэр яг энэтэй адилхан мөр их валютын нөөцтэй ч юм уу ийм хүчрэг болж ажиллаж чадхаас шүү. А Монгол шиг юм жижиггүй ус юуд бол их төвхтэй. Хоёрдоорт бол одоо энэ ханштай холбоотой гадаад худалдаа байт юм уу төлбөрийн тэнцлийн үйл ажиллагаа нь Монгол банкнд бол их хамаарлалгүй. Монгол банкнд л бид хэд өнөөдөр бол зүгээр статистик судалгааныхаа газар дээр төлбөрийн тэнцлийн статистикийг гаргаж байгаа учраас л ханштай холбогдоод байгаа болохоос яг ханшны өнөөдрийн одоо валютын гадагшлах юм уу дотогшлох урсгалтай бол Монгол банк ямар нэг мөр холбогддгоо учраас өөрөө энэ ханшны бодлыг барьж явах нь өөрөө бас Монгол банкны яг үндсэн үйл ажиллагаа биш. А хоёрдоорт бол бас их эрсдэлтэй ханшны ингээд хатуу дэглэмтэй байна гэж зарлах нь өөрөө их эрсдэлтэй. Ялангуяа тэр 1990-ад оны сүүлээр 92-98-д бас Азийн хямрал байдаг. Азийн бүр валютын хямрал гэж ярьдэн шүү дээ. Энэ хямралаар бол ингээд хатуу ханшны бодлогот олсод хамгийн их өртсөн. Хамгийн их одоо хямрсан, хамгийн их хүндэрсэн байдаг. А тэрнээс гадна бас энэ англ ус байна. Англ өөрөө бас нэг нэлээд доктортой ханшны бодлого байрна гэж амласнаас болоод одоо бас ханшны төвтлөгөнд орж исэн. Одоо хүмүүс бол сайн мэддэг шүү. Джордж Сорс гэдэг нэг одоо өнгөрийн их том хөрөнгө оруулагч одоо бизнесмэнийг тэгээд агвих ханшнаас их орлого олсон гэдэг. Яг энэтэй адилхан юм. Дайралтанд өртөх магадлал бол өндөр л байдаг л та. Энэ утгаараа бол өнөөдөр ингээд ханшийг ингээд хатуу барьж явна гэж бол төв банк бол зорилго болох ёсгүй мал гэж хэлэхэд байгаа тийм. Авшоо бол төв банкны засаглалтай холбоотой их томоохон шинжилгээ хийж байгаа. Төв банкны өнөөдөр гаргаж байгаа бодлогын шийдвэрүүд бол зөвхөн нэг хүний шийдвэр гаргадаг. Тэгэхээр төв банкын дээр байдаг их онцгой эрх мэдэл бол зөвхөн нэг хүнд л байна л гэж ойлгохдохоор өнөөдрийн бүрдэж байгаа хуулиар тэгэхээр олон улсын жишгт бол мэдээж хамтын удирдлагын чирчмаар хамтдаа бүүнээр ярьж ээж одоо хамт олон шийдвэрээ гаргах нь их зөв гэдэг энэ хандлага жишг бол угаасаа давамгаалцсан байгаа. Тэр ч утгаараа гадны ялангуяа өндөр хөгжилт олсод энэ төв банкуд бол бүгдээрээ ийм бодлогын зөвлөлттэй байдаг. Мөнгөний бодлогын шийдвэр бол дандаа хамтын шийдвэр маягаар гаргаж байдаг. Энэ үднээсээ одоо мөнгөний бодлогын хороотой бай. Ингээд мөнгөний бодлогын хороон дээр шийдвэр гаргаж ий. Аа мөн хэн шалгалтын хороотой бай. Хэн шалгалтын хороон дээр санхүүгийнхаа доктортой байдлаа холбоотой шийдвэрүүдийг гаргаж яхаар хуулийн төсөлд оруулсан байгаа. За энэ залт маань ерөөхдөө дэмжигдээд явж байгаа. За өшөө бас 2008 оны дэлхийн нийтийг хамарсан санхүү эдийн засгийн хямралаас хойш одоо бүх улсууд бол санхүүгийнхаа системийн доктортой байдлыг хангах үүднээс олон өөрчлөлтүүдийг хийж байгаа. Бодлогын арга хэрэгслүүдээ бас их өөрчилж байгаа. За тэгээд дээр нь зөвхөн макро бодлого, за микро бодлого хоёроо нийлүүлээд макро зохистой бодлого гэдэг юм шинэ бодлогын арга хэрэгслүүдийг гаргаж ирсэн. Энэ үднээсээ бас төв банкны хувьд төр мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх явц та ийм бодлогын арга хэрэгслүүдийг бас оруулж өгөө. Энийг хуулийнхаа зохицуултан дээр хийж өгөө гэдгээрээ шинжилгээ хийсэн байгаа. Өшөөний зарчмын шинжилт бол санхүүгийн салбарын хэрэглэгчийн одоо эрх ашгийг хамгаалахын асуудал бол ерөөхдөө Монгол улсад баг хоцрогдсон, хаягдсан энэ зүйл байсан.
За энийг бас олон улсын зөвлөхүүдийн зөвлөмжийн дагуу бол одоо ийм санхүүгийн хэрэглэгчийн эрх шиг хамгаалах энэ асуудлыг Монгол банк өөр дөр авъя. Өөр дөр бас нэгж ажиллаулъя. Энэ ажлыг бол өөрийнхөө зохицуулалтанд оруулж явахаар юм. Залтыг бол тусгаж гэсэн байна. Одоо ер нь бол банкны ороогоор маргаан шитсэн хэлцүүлэг. Энэ хууль одоо хичнээн хувьтайгаар одоо шинээр орсон зүйл залтууд нь дэмжигдэхээр байгаа. Тэгээ яг хуульд бол бас нэлээд биднес бол зарчмын томоохон өөрчлөлтүүдийг хийхэр хуулийнхаа төслийг өргөн барьсан байсан. За энэ маань ч гэсэн бас тодорхой хэмжээний бас шүүмжил дагуулсан. Одоо хүмүүс бол сайн мэдж байгаа. Ялангуяа зарим нэг их хурлын гишүүд бол одоо баг наад чинь 50% илүү өөрчлөлт орсон байна. Тэгэхээр бол наад чинь нэмэлт өөрчлөлт бишээ. Шинжилсэн найруулга байна. Хэрвээ шинжилсэн найруулга гэдгээр явах юм бол ингэж явж болохгүй. Хуулийн тухайн хуулийн дагуу өөр замаар явах ёстой ч гэдэм үү. Эсвэл хэрвээ та нар ингэ шинжилсэн найруулга байхаар ийм өөрчлөлтийг нэмэлт өөрчлөлтөөр оруулчихж байгаа бол одоо буцааж татаж авах хэрэгтэй гэсэн маягаар их л бас л нэлээд тийм төвхтэй замаар л бидэд явсан л та. Тэгэхээр ингэж явж байгаад бас нэлээд олон залтууд хасагдсан. Мэдээж тийм шинжилсэн найруулгын хэмжээнд бүрхэр тийм олон өөрчлөлт байгаагүй. Гэхдээ нэлээд хэмжээний томоохон өөрчлөлт байсан. Бараг 40-20 хувьтай өөрчлөлтүүд байсан. Одоо бол ерөнхийдөө нэг барка 20% хувийн өөрчлөлттэй болж байна л да. Тэгэхээр ерөнхийдөө Монгол банкнаас анхны оруулж гисэн төслөөсөө бол 50%-тай явж гин гэж ойлгож байна. За мэдээж бид хэд бол айлхаар нөгөө ингэж хасагдчихж байгаа ч гэсэн одоо нэлээд тийм найруулгын шинжтэй зүйлүүдийг бол заавал бас ингэж одоо маргаан дагуулсан байж ингэж оруулах хэрэггүй хуучнаар нь явчих. За мэдээж нөгөө олон улсын жишг төрөхөөр өнөөдрийн Монгол улсын төв банкийг олон улсын төв банктай жишгүүц зэрэгцгүүс тийм хэмжээнд авчихаар хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг оруулж санал авчихсаас тэр тал руугаа илүү их анхаарсан. Тэгээ тэр үднээсээ ч нэлээд тийм тал руу нь холбоотой одоо сайн мөнгөний бодлогын хорооч байт юм уу? Макро зөвхөстэй бодлого байт юм уу? Одоо тэр санхүүгийн хэрэглэгчийн эрх шиг хамгаалах энэ асуудлууд бол авч үлдэж чадсан, хамгаалж чадсан байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол хэрвээ хэдийгээр 50% өөрчлөлттэй хууль маань батлагдах ч гэсэн тодорхой хэмжээний одоо Монгол банкны үйл ажиллагаа дэвшил авчирна. Монгол банкийг бол одоо бас төв банкны одоо байгуулга институц гэдэг утгаар нь олон улстай жишгүүц тийм хэмжээний институц болгож чадхаар тийм өөрчлөлтүүдийг хийж өгч чадчихагаа л гэж хэлэв. Аа. Төв банк үндсэн зорилго. Тэгэхээр бол энэ үнийн тогтвортой байдлыг энэ төв банкны үндсэн зорилго болгох ёо гэдэг энэ анхны одоо энэ санал маань өнөөдөр яг өнөөдрийн саяны одоо энэ шинэ нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг өнөөдөр тавигдсан санал биш ээ. Энэ бол урд нь бас 2-3 удаа их хурлаар орж исэн. 2-3 удаа ингээд буцаагдж исэн л та. Одоо л тэр жишгээр л одоо бас ингээд буцаагдж байна. Гэхдээ нэг өдөр нэг Монгол улс чинь өөрөө ингээд энэ дэлхийн энэ одоо хөгжилтэй мөр зэрэгцээ талах нь дэлхийн төв банкудтай хамтраад одоо асуудал ярддаг хэмжээнд л очин штэ угаасаа чөлөөтэй л ярина. Тэр үедээ бол бид хэд л ялтж явах өөрчлөлгөөс л өөр замгүй л болно л та. Тэр үедэл тэр өөрчлөлт орох байх л гэж бодож байна. За яг хөө зүгээр өнөөдөр ингэж оруулах чадаагүйгээр ямар үр давар байнал гэж одоо асууж асуусан хариулахад бол ерөнхийдөө бол мэдээж төв банкны одоо хараат бус бий даасан байдал бол бас бүрэн гүйцэтгэж хангагдчих чадахгүй болно. Аа хоёрдугаар нь бол мэдээж нөгөө зорилго маань өөрөө бүдгэр юм чинь. Тэгэхээр бүдгэр зорилготой үед бол яг нөгөө байгаа онсон юм зуу бодлох хэрэгч гэж жоохон төвхтэй л байх бах. Гэхдээ яг Монгол банк өнөөдөр бидэд бол удирдлагын түвшин шинжлэгдсэн байна. Тэгээд дээр нь одоо энэ олон улсын хөтөлбөртөө ингээд явж байгаа үедээ бол ямар нэг эрсдэл юм гарах нь бол бага л да. Аа хоёр дахь нь бол мэдээж төв банк өөрөө институц болоод төлөвшөөд ингээд сайхан яг бие даасан байгууллага болж чадах юм бол одоо яг л дотор нь ажиллаж байгаа хүмүүс нь яг юу хийх, ямар зорилгоор ажиллаж байгаа бэлээ. Монгол улсыг одоо мөнгөний бодлогоороо яаж зөв одоо хөгжүүлэх үү, яаж дэмжиж өгөх үү гэдэг талаас бодлого нь өөрөө зөв байх юм бол заавал хуулийн дээр байгаа зорилтгүйгээр бол ажиллаа сайн хийж чадах байх л гэж бодож байна. А үнийн хэрэгтэй байх зорилго гэдэг нь өөр ханшаа бас тогтворжуулах юм боломж шүү дээ. Тэгэхээр энийг олон нийтэд зөв тайлбар өгч мэдээлэл. Тэгэхээр бол өнөөдөр үнийн тогтвортой байдлыг одоо яаж хангаж чадчихна аа? Энийг яаж хэмждэм бэ гэсэн асуудал гарна шүү дээ. Тэгэхээр үн өөрөө тогтвортой байна гэдэг биднес яаж хэмжих вэ? Яаж энийг ингэж тогтвортой байна гэж үзэх вэ? Үнэлэх вэ гэдэг. Тэгэхээр өнөөдөр бол нөгөө үнийг тогтвортой байна гэдэг хэмждэг нэг л хэмжүүр байгаа. Тэр нөгөө нэг инфляц. За инфляцийг бол өнөөдөр Монгол Улсын үндэсний статистикийн хороо гэж бий даасан байгууллага хэмждэг. Монгол банк өөрөө энийг хэмждэг. Тэгэхээр бол энэ Монгол банкны нөлөө гэж байхгүй. А тэгэд энэ харин үн тогтвортой байна гэдэг тэр хөндлөнгийн байгууллага хэмжээд гаргаж ирдэг.
А тэр химждэг юу нь бол одоо энэ хэрэглээний барааны одоо ийм сакс гэдэг юм байдаг. Тэгээд 320 гаруй нэр төрлийн бараа ажил үйлчлэгийг тэнд дотор багтаагаад, а тэр 320 гаруй нэр төрлийн бараа ажил үйлчлэгийн ерхий үн хаашаа хөдөлж чинь гэдгээр л энэ химжигддэг. Тэгэхээр нөгөө хэрэглээний барааны үнийн индекс гэдгээр тэр зүйл маань гарч ирж байгаа. Тэгэхээр ингээд гараад ирэх юм бол энэний бараг 60% нь дотоодын бараа, 40% нь импортын бараа гэдэг л да. Тэгэхээр энэ индекс маань инфляци маань индексээр тооцож байгаа. Инфляци маань нэр өндөр байвал юунаас шалтгаалж яана гэдэг нь гарч ирж штэ. Тэгэхээр мэдээж энэ индексийг энэ үнийн доктортой байдлыг хангана гэж Монгол банк үүрэг авсан юм чинь. Тэрэн дотор 40% бараа ажил үйлчлэгэн импортын бүтээгдэхүүн бараа ажил үйлчлэг багш. Тэгэхээр тэр импортын бараа ажил үйлчлэгээ ч өөрө ханшнаас ихэн баралтай шүү. Ханш өөрөө ингээд муудаад ах юм бол тэр импортын барааны бүтээгдэхүүний үнэсөөд байх гэсэн үг шүү. Тэгэхээр бид хэд үнийн доктортой байдлаа бас тодорхой хэмжээнд алдна гэсэн үг. Энэ утгаараа хэрвээ ханшин өөрөө доктортой ах юм бол үн доктортой байх бас нэг нөхцөл учраас нэг талаараа биднес үнийн доктортой байдлыг хангана гэж хэлж байгаа маань нөгөө талаа бас ханшны доктортой байдлыг хангах зорилтыг давхар бас өөрөө авч явж байгаа гэдэгтэй адилхан л та. А мэдээж нэг барааны үн өсөх тэр сагсанд байгаа нийт барааны өсөх өөр чинь харьцангуй ойлголт. Тэгэхээр ганц нэг барааны үнээр бол мэдээж эрэлтний нийлүүлэлтийн шалтгаанаар өсөх боломж байна. Гэхдээ нийтдээ нөгөө бараа өөрөө өсөхгүй байна гэдэг чинь суурь инфляци маань өөрөө доктортой байна гэж чадвал үн доктортой байж чадна л гэж хэлэх гээд байгаа. А хоёрдугаар нь бол ханш маань өөрөө эдийн засгийн суурь нөхцөл шалтгаанаас болоод одоо миний сайн хэлж байгаа шиг бүх нийтдээ эрэлт нийлүүлэлтээс болоод өсөж явах юм бол мэдээж нийтдээ үнийн нөгөө индексд ч нөлөөлнө шүү дээ. А тэрэн дээр бол Монгол банкны мөнгөний бодлогын арга хэмжээ нь бол шууд чиглэгдээд явчихна. А өшөөгөр зүгээр ханшин дээр нь эдийн засгийн суурь нөхцөл шалтгаанаас хамаарахгүйгээр нэг цохомл маягаар одоо үн хөрөгдөх маягаар ханш хөрөгдөх маягаар үйл ажиллагаа болох юм бол Монгол банк төсөлдөргөө бас өөр арга хэрэгслээр эндээ тэмцэж чадна. Тэр нь маань нөгөө бид хэдийн 7 хоног болгон нөгөө банк хорондын валютын зах зээл нөгөө интервенц хийж байгаа энэ үйл ажиллагааг идэвхжүүлэх юм бол ийм сөрөг нөлөө бол гарч чадахгүй чадна л гэж хэлэв.